2018 оны 10 дугаар сарын 3-4-ний өдрүүдэд Буян тухай спорт цогцол борт оюу толгой компани Ханган нийлүүлэгчдийн үдсгэлэн 2018 арга хэмжээг зохион байгууллаа. Үдсгэлэнгийн үеэр оюу толгой компани 1146 ханган нийлүүлэгчдийн төлөөлөл өөрсдийн бүтээгдэхүүн үйлчилгээ үйл ажиллагаагаа олон нийтэд танилцууллаа. Үйлдвэр, аж ахуй нэгжүүд хамтын ажиллагаагаа эхлүүлэх, харилцан туршлага солилцох боломжоор дүүрэн чухал ач холбогдолтой арга хэмжээ болсон юм. Бидний үйл ажиллагааг дэмжин дэлхийд өрсөлдөхүйц зэсийн үйлдвэрлэлийг хамтдаа цогцлож байгаа ханган нийлүүлэгч нартаа баярлалаа.